Монгол улсын их сургууль болон Улаанбаатарын их сургуулийн англи хэл дээрх нэршлиг бусад хувийн сургуулиуд давхар ашиглаж олон нийтийг төөрөгдүүлж байгаа асуудлыг шийдвэрлэлээ. Монгол улсын их сургууль, Улаанбаатарын их сургуулаас Монголын үндэсний их сургууль, олон улсын Улаанбаатарын их сургууль, Улаанбаатар оюу их сургуульд холбогдуулан ижил нэршилтэй эдгээр сургууль нийгэмд их хэмжээний андуурал үүсгэж эцэг их суралцагчдыг төөрөгдүүлж байна гэх гомдлыг ирүүлсэн. Үүний дагуу Монгол улсын ерөнхийлөгчийн дэргэдэх хэлний бодлогын үндэсний зөвлөлд дээрх асуудлаар хэл шинжлэлийн дүгнэлт гаргаж, улсын үндэсний гэсэн үгийн тайлбарыг ирүүлсэнийг Монголын үндэсний их сургуульд албан бичгээр хургуулж зөрчлийг арилгах хариу тайлбар ирүүлэхийг хүслээ. Аймаг нийслэл Сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн тухай хуульд хяналт тавьж илэрсэн зөрчлийг арилгууллаа. Сонгуулийн сурталчилгаа явуулсан 129 хэвлэл мэдээллийн байгууллагуудаас хуулийн хугацаанд тайлан мэдээг хүлээн авч хяналт тавьж ажиллалаа. Энэ үеэр аймаг нийслэл Сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн тухай хуулийн 47.17 дахь заалтыг зөрчсөн буюу хэвлэл мэдээллийн хэрэгсэл, цахим орчин, мессеж ашиглан улс төрийн чансаа тогтоох зорилго бүхий альва хэлбэрийн шалгаруулалт, санал асуулга зохион байгуулсан, нийтлсэн зөрчил илэрсэн. Үүнтэй холбоотойгоор 57 Facebook болон Twitter хаягийг сонгуулийн санал хураалтын үр дүн гарах хүртэлх хугацаанд үйл ажиллагааг нь түр хязгаарлах тухай дүгнэлтийг гаргаж, харилцаа холбооны зохицуулах хороонд хургуулж, албан бичгээр ирүүлсэн 5 гомдлыг цаг тухайд нь шийдвэрлэлээ. 26-7 орчим улсын байцаагчийн дүгнэлт гаргаад байгаа. Тэд нар нь болохоор ерөөсөө нөгөө хэвчлэн цахим орчин дээр шалгаруулалт, санал асуулга зохион байгуулж нийтлсэн зөрчил байгаа. Бодлого тэнгэр Аашаан сүмхлийн хувьчлийн сонгож шалгаруулалтыг хүчингү болголоо. Шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газарт Завхан аймгийн орон нутгийн өмчийн газараас зарласан Отгон тэнгэр Аршан сүмхлийг менежментийн гэрээгээр эзэмшүүлэх сонгож шалгаруулалтад Отгон тэнгэр Аршан голын хүүхдүүд төрийн бус байгууллагаас тус шалгаруулалтад өрсөлдөөний тухай хуулийг зөрчиж байна гэх гомдлыг ирүүллээ. Гомдлын дагуу хяналт шалгалт хийхэд сонгож шалгаруулалтын баримт бичгийг боловсруулахдаа нэг аж ахуй нэгж эрхлэгчд давуу байдал олгож өрсөлдөөний тухай хуулийг зөрчсөн нь тогтоогдсон тул сонгож шалгаруулалтыг цуцалж хуулийн хүрээнд явуулах талаар Завхан аймгийн орон нутгийн өмчийн газар Төрийн өмчийн бодлого зохицуулалтын газарт албан бичиг хүргүүллээ. Төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчилгээ худалдан авах тухай хуулийн хэрэгжилтэд хяналт тавилаа. Дотоодын аж ахуй нэгж эрхлэгчдийн тендер шалгаруулалтад оролцох, өрсөлдөөний нөхцөлийг бүрдүүлэх, дотоодын давуу эрх тооцох, альва нэг аж ахуй эрхлэгчдэд давуу байдал олгохоос урьдчилан сэргийлэх хүрээнд 2020 оны 8 дугаар сарын 25-нд зөвлөмж хүргүүллээ. Төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчилгээ худалдан авах тухай хуулийн хэрэгжилтийг хангуулах Хууль зөрчгөөс урьдчилан сэргийлэх талаар цахим сургалтыг 2020 оны 9 дугаар сарын 17-нд зохион байгууллаа. Уг сургалтад 21 аймгийн орон нутгийн өмчийн газрын албан хаагчид хамрагдсан юм. Мөн өнгөрсөн хугацаанд 32 удаагийн тендерийн гомдлыг аж ахуй эрхлэгч иргэдээс ирүүлсэнийг хуулийн хугацаанд хянаж хариу хүргүүлсэн байна. Базалит оноос нь нэрийг барааны тэмдгээр бүртгэж нэг хүнд эзэмших эрх олгосныг цуцаллаа. Базалит гэдэг нь Оросын холбооны улсын Технониколь компани Базалт чулууг барилгын түүхийд болон ашиглаж, нэг төрлийн дулаан тусгаарлагч бүтээгдэхүүнийг нэрлсэн оноос нэр юм. Иймд базалит гэх оноосон нэрийг оюуны өмчийн газар барааны тэмдгээр бүртгэж, эргэн ил ариун болтод эзэмших эрх олгосон нь Монгол улсын зах зээлд базалит гэж нэрлэгдсэн бараа бүтээгдэхүүнийг импортлох, худалдах, борлуулахыг хязгаарлаж, аж ахуйн эрхлэгчдийн өрсөлдөөнийг хязгаарлаж, өрсөлдөөний хувь зөрчсөн байсныг арилгууллаа. 690 гаруй сая төгрөгийн торгуулийг улсын төсөвт оруулжээ. Шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газраас өнгөрсөн 120 хоногийн хугацаанд 171 аж ахуй нэгжийн үйл ажиллагаанд хяналт шалгалт хийж, зөрчлүүдэд тавигдсан торгуулаас 690 сая 243 мянга 310 төгрөгийг төвлөрүүлсэн байна.